Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖ радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖ радио мэдээ. Сайн байцгаана уу? МЖ радио тав бүхэнд 17-р жарны галзуурлах чимээх модон хонжилын дахиа цаг буюу 2015 оны 3-р сарын 26-ны өдрийн 18 цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Төсвийн хөрөнгө оруулалтаар 57 төслийг худалдан авах ажиллагааг зохион байгуулна. Худалдан авах ажиллагааны газар энэ онд төсвийн хөрөнгө оруулалтаар хийх 57 хөгжлийн банкны санхүүжилтэр хийх 2 төслийн худалдан авах ажиллагааг зохион байгуулахар болсон байна. Харин үлдэг тендер хизээ зарлахыг худалдан авах ажиллагааны газрын төлөвлөлт судалгааны хэлтсийн дарга нар мандах ярилаа. Тендер бол одоо төсөв батлагдсанаас хойш бол ажлын 10 оны дотор бол яамд бүх төсвийн эрхлэн зарласан яамд бас бол холбоотой ажлуудын хаан зур төсөл тэнийн үйлчлүүдийг манай газар шилжүүлэх хэрэгтэй. Аа энэ бол зарим нь бол зарим нөхөд шалтгаанаас зарим нь ирээгүй байна. Аа тэгтээ одоо төд мутхгүй ирнэ гэсэн юм ойлголттой байж байгаа. Аа ийм зураг төсөл ирлээ. Ажлын талбар нь бэлэн боллоо. Бид нар үнлэний хороо байгууллаа. Үнлэний хороо нь уралдаа. Тэгээд эндээс ардлаад ингээл явах хэрэгтэй. Аа үндсэн талбарын хугацаа 45 нотол гэж байна. Үүнээс гадна хөдөлмөрийн болон хууль зүйн сайдын багцаас шилжиж ирсэн 8 төслийн худалдан авах ажиллагааг зохион байгуулахар болсон байна. Одоогоор сайдуудын багцаас шилжиж ирсэн 8 тендерийг зарлаад байгаа ч. Дараагийн мэдээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд эрхээ бүрэн эдлэж чаддгүй байна. Эмнэлэг цагдаагийн хилтэс дэлгүүр зоогийн газар гээд нийгэмд үйл ажиллагаа явуулж байгаа бүхий л төрлийн байгууллагаас иргэн бүр үйлчилгээ авах эрхтэй байдаг. Харин сонсголын бэрхшээлтэй иргэд энэ эрхээ бүрэн эдэлж чаддгүй ажээ. Энэ талаар хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хилтсийн мэрэгжилтэн Гамбулд ярилаа. Сонсголын бэрхшээлтэй хүн эмнэлэг төсөж гарч ин одоо өөрийгөө илэрхийлж чадахгүй энийг одоо яаж анхаарах вэ гэвэл бас нөгөө одоо бэрхшээлүүд л гацраад байгаа юм л да. Одоо тэгээд бид нар бол өнгөрсөн онд бол сонсголын бэрхшээлтэй иргэд байна. Яаралтай тусламж өгдөг тийм үйлсийг нээх гээд ажиллаж байна л да. Тэр одоо мессежер сонсголын бэрхшээлтэй иргэд мессежер дуудлага өгнө гэсэн үг. Бид нар бол чуд уцаа өгчдөг шүү дээ ингэ иргэд бол. Тэгэхээр тэр иргэд мессежер өгөөд тэрнийг нь холбоотой. За тэн дээр очиж байгаа яаралтай дуудлагаар очиж байгаа юмч цагдаа онцгойхныг бид нар бол ер нь ихний ээж юм энэ анхан шатны тухайн сургалтанд хамруулсан байгаа. Нэг байгууллагаас бол нэг 15 20 40 хүн сургасан. Тэр нь өөрсдийнхөө тариа тэр хилцүүд дээр ингэ заахаар бидний юм гэрээтэйгээр ингэ ажиллаж байгаа. Ер нь бол ингээд багаас нь эхлээл явж байна. Одоо бид нар эмнэлгийг бол өгтгүүлжлэгэнэ заавал сонсголын бэрхшээлтэй тохионыг хилмэрч хийж чаддаг тийм хүнийг байлгах хэрэгтэй байна. За дээр нь бол хууль шүүхийн байгууллагууд одоо ийм хүмүүс хэрэгтэй байна гэдэг шахалтыг шаардлагыг бол тавиал байгаа. Тугайлбал үйлчилгээний байгууллагын ажилчид тэдэнтэй дохионы хилээр харьцаж чаддгүй бөгөөд сонсголын бэрхшээлтэй иргэдэд төргийн тусламжийн утсанд дуудлага өгөх боломж олгох үүднээс мессеж бичих үйлчилгээ нэвтрүүлэхээр болоод байгаа юм байна. Дараагийн мэдээ. Өчигдөр нийслэлд 5 хүн золгүй байдлаар амиа алджээ. 2015 оны 3-р сарын 25-наас 26-нд цагдаагийн байгууллагад иргэд аж ахуй нэгж байгууллагаас гэмт хэрэг зөвшлийн 1326 дуудлага мэдээлэл бүртгэгдэж гэмт хэргийн шинжтэй 60 үйлдэлийг холбогдох нэгжүүд шалган 42 хэргийн эзэн холбогдогчийг илрүүлжээ. Улаанбаатар хотод золгүй байдлаар нас барсан 5, Булаах 2, Хулгайн 20, Бусдын бидэг гэмтэл учруулах 2, Танхайн 14, Мөнгөн тэмдэгт хуурамчаар үлдэх 1, зам тээврийн хэрэг 8, осол 10 гарч 9 хүн гэмтсэн байна. Дараагийн мэдээ. Украинд цулмахны үнэ тогтвортой байна.
2023 оны 3 дугаар сарын 4 дугаар 7 өнөгт хоньны ястаа 1 кг ах дунджаар 7335 төгрөг, өхри ястаа мах 1 кг дунджаар 7865 төгрөгийн үнэтэй байна. Өхри ястаа махны үнэ өмнөх 7 өнөгтэй харьцуулахад 1.9 хувиар буюу 70 төгрөгөөр өсч, харин өхрийн цул махны үнэ тогтвортой байгаа ч. Энэ 7 өнөгийн ажиглалтаар өхри мах Max супермаркетад хамгийн хямд буюу 7400 төгрөг, Номин Меркури хүнсний захуудад хамгийн өндөр үнэтэй буюу 9000 төгрөгийн үнэтэй худалдаалагдж байна. Дараагийн мэдээ. Монголчууд эх орондоо хадаас үйлдвэрлэж эхэлжээ. Үндэсний хөрөнгө оруулалттай компани хаягдлын металл төмрийг боловсруулснаар дотооддоо хадаас үйлдвэрлэж байгаа юм байна. Энэхүү үйлдвэр нь жилд 252 тонн хадаас үйлдвэрлэх хүчин чадалтай бөгөөд засгийн газраас дотоодын үйлдвэрлэлийг дэмжих 888 төслийн хүрээнд үйлдвэрлэлээ эхлүүлээд байгаа ч. Дараагийн мэдээ. Цэцэрлэгчд сертификат гардан авсан байна. Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба нийтийн үйлчилгээний Улаанбаатар нэгтгэл Улаанбаатар их сургууль хамтран ногоон байгууламжийн цэцэрлэгч бэлтгэх 14 өдрийн хугацаанд сургалт зохион байгуулж сертификат гардуулсан байна. Нийт 100 хүн цэцэрлэгжүүлэгч, ойжүүлэгчийн сургалтанд хамрагдаж ногоон байгууламжийн тарих мод сүгийг сонгох, нүхшүүд ухаж бэлтгэх, хөрс бэлтгэх, мод сүг цэцгийг тарих арга технологи, арчлах, бордох, услах, зүлэгжүүлэх, мод сүгийг хилбэржүүлэх, хамгаалах, өвлжүүлэх ажлын дадлагыг эзэмшсэн бөгөөд сургалтыг Улаанбаатар их сургуулийн мэрэгжлийн багш нар удирдан явуулжээ. Эдгэр цэцэрлэгч нийтийн үйлчилгээний Улаанбаатар нэгтгэлд ажиллаж нийслэлийн ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд гар бие оролцох юм гэж Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас мэдээллээ. Дараагийн мэдээ. Улаан бурхан өвчний сิจгтээ 102 тохиолдол бүртгэгдсэн байна. Энэ сарын 18-нд Улаан бурхан өвчний анхны тохиолдол халдварт өвчин судлалын үндэсний төвд бүртгэгдсэн байна. Тэгвэл өчигдрийн байдлаар Улаанбаатар хотын 5 дүүрэгт өвчний сิจгтээ 102 тохиолдол бүртгэгдснээс 36 тохиолдол нь лабораторийн шинжилгээгээр батлагджээ. Мөн Өмнөгов аймагт 13 сิจгтээ тохиолдол бүртгэгдснээс 8 хүн лабораторийн шинжилгээгээр Улаан бурхан өвчин болох нь батлагдсан байна. Энэ дагуу халдвар төвчин судлалын үндэсний төвөөс хариу арга хэмжээг зохион байгуулж лабораторийн шинжилгээгээ үргэлжлүүлэн хийж байгаа ч. Гадаад мэдээ. A3A хиймэл дагуулыг амжилттай хөргөлөө. Солонгос улсын харьяа A3A хиймэл дагуулыг өнөөдөр солонгосын цагаар 7:08 Оросын холбоон улсын Оренбург дүүрэгдэх Ясны сансрын нислэгийн талбайгаас амжилттай хөргөлөгж тус улсын сансар судлалын төвөөс мэдээллээ. A3A хиймэл дагуул хөрснөөс 700-279 секундын дараа 259 км өндөрт хөрснээр дэлхийн агаар мандлаас гарсан бол 883 секундийг 537 км өндөрт хүрч өөрийн зорж байсан тойрог замдаа орсон байна. Мөн 32 минутын дараа их биенээс салж Норвеги улсын сансрын төвтөө холбогдсон бол 5:56 дараа Солонгос улсын сансар судлалын төвтөө холбоо биржээ. Солонгос улсын A3A хиймэл дагуулыг хөрөхгөр 2006-оноос эхлэн 237 тэрбум 300 сая вооныг зарцуулаад байгаа ба 2 метр өндөр 6.3 метр өргөн 1.1 тонн жинтэй хиймэл дагуул ирэх 4 жилийн турш дэлхийг өдөртөө 15 удаа бүтэн тойрч цагаагаар байгалийн амшиг байдалд ажиглалт хийм мэдээлэл дамжуулах үүрэгтэй ажиллах юм байна. Дараагийн мэдээ. Ерөнхийлөгчийн хөрөнгө өнгөрсөн оны хоос 335 сая вооноор нэмэгджээ. Солонгос улсын ерөнхийлөгч Пакенигийн хөрөнгө 2015 оны 1-р сарын 1-ний байдлаар 3 тэрбум 159 сая 500 мянган вон болж өнгөрсөн оны татвард бүртгүүлж байсан 2 тэрбум 749 сая 700 мянган вооны хөрөнгнөөс 335 сая вооноор нэмэгджээ.
Төвийн хувийн хадгаламжинд байгаа мөнгөнд тооцогдох банкны хүү нэмэгдсээр ийхүү хөрөнгө үссэн ба үүн дээр ерөнхийлөгчийн сонгуульд ялсныхаа дараа бичсэн дурсамж номоо борлуулснаас олсон орлого жилд 200 сая орчим вон болдог ерөнхийлөгчийн цалин зэрэг мөнгө нэмэгдсэн гэж. Ерөнхийлөгч Пакинийн ганцаараа амьдрэх тул цалинга бараг үрдгүй харин хадгаламж болгон хадгалдаг юм байна. Дараагийн мэдээ. Олон тооны ажлын байр бий болгож байгаа компаниудаа дэмжинэ. Солонгос улсын ерөнхийлөгч Пакини олон тооны ажлын байр бий болгож байгаа компаниудаа дэмжинэ гэж мэдгдлээ. Тэрээр өчигдөр өөрийн орны хамгийн их ажлын байр бий болгож байгаа 100 компани захирлуудыг засгийн газрын ордон туршид хүлээн авч уулзахдаа дээрх үгийг хэлсэн байна. Хийх ажилтай байна гэдэг бол иргэдийн аз жаргалтай амьдралыг бий болгох хамгийн эхний алхам бөгөөд энэхүү ажлын оронтойг бий болгож байгаа компаниудын нүр их хөдөлмөр хичээл зүтгэлийг үнэлэх нь зүйтэй гэж тэрээр үргэлжлүүлэн хэллээ. Ерөнхийлөгч Пакини өнгөрсөн жил мөн хамгийн их ажлын байр бий болгож байгаа 100 компани захирлуудыг засгийн газартаа урьж байсан ба одоогор хамгийн их маргаан дэгдэж байгаа компани захиргаа үйлдвэрч нэвлэлийн байгууллагуудын хоорондох маргааныг зөв аль талдаа зохистой байдлаар шийдвэрлэж байхыг хүссэн байна. Валютын ханшийн мэдээ. Монгол өнгөний өнөөдрийн ханшаар 1 ам долларыг 1974 төгрөгөөр худалдан авч 1988 төгрөгөөр худалдаж байна. Солонгос дэх Крик Эксченж банк 1 ам долларыг 1085 вонор худалдан авч 1124 вонор худалдаж байна. Цаг агаар эмдээ. Зүүн зүгийн нутгаар уушин, бус нутгаар үйлэрхэг баруун булан төвийн нутгийн хойд хэсгээр хурд тундас орно. Бус нутгаар хурд тундас орохгүй салхи баруун өмнөс секундэд 7-12 метр, алтан салбар уулс болон говь талын нутгаар 4-5 секундэд 16-18 метр хүрч шорон шуург шуурна. Увс нуур болон дарахтын хотгоор Идэртис холын сав газраар өдөртөө 3 хэм дулаанаас 2 хэм хөйтөн, Алтай ханган уулархаг нутаг Игүүр хараа юруу, Орхон селинг туул Тэрэлж холын сав газраар 8-13 хэм, Говийн бүсийн өмнөд хэсгээр 16-21 хэм, бус нутгаар 14-19 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үлшин хурд тундас орохгүй өдөртөө 11 хэм, шөндөө 1 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө 6 хэм, шөнөдөө хасах 3 хэм байна. Өдрийн наран 6 цаг 52 минутанд мандан 19 цаг 6 минутанд жаргана. Та бүхэнд МЖЛ радио циккум сайт дээр нийтлэгдсэн мэдээлүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагт Солонгост 77819-1941, Монголд 77-1941. Мэдээг үнсэн Батөчрийн галсан тувтон. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ.